За одоо энэ шалгуур үзүүлэлттэй ахаа ярина. Энэ эмнэлгийн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлсэн байна гэдэг айгүй гоё зорилттой төвшөнтэй юм ороод ирж байгаа. Тэгээд айгүй баярлал харсан чинь ард нь шалгуур үзүүлэлтэнд гэсэн чинь алсын зайн ангаах ухаан телемедицины үйлчилгээг нэвтрүүлсэн байдал гэ ороод ирсэн. Нэвтрүүлсэн байдал гэдэг чинь шалгуур үзүүлэлттэйгээ огт уялдахгүй байна. Тоон. Энэ хүртээмжийн шалгуур үзүүлэлтийг ер нь ийм шалгуур үзүүлэлтээр тогтоодгүй. Хүртээмж гэдгээ юу яг юу гэж ойлгоод байгаа очир утаарга та өөрөө энийг харсан уу? Яам энийг харсан уу? Хүртээмжийг хэмждэг шалгуур үзүүлэлтийг тодорхойлохдоо одоо жишээ нь газар зүйн байршлаас хамаарсан хүртээмж гэж байж болно. Хүн амт хэрэгцээтэй хүртээмж тусламж гэж байж болно. Үйлчилгээнд бэлэн байгаа эсэх, хүлээгдэлтэй байгаа эсэх, яаралтай тусламжийн хүлээгдэл, цаг хугацаа, төрөнд үзүүлсэн байдал, эсвэл санхүүгийн байдлаас шалтгаалсан хүртээмж буюу одоо өрхийн орлогын хэдэн хувийг эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд зарцуулж байгаа юм бэ гэх мэт ийм шалгуур үзүүлэлтээр одоо зорилготой уялдуулж тогтоох ёстой. Түүнээс нэвтрүүлсэн байдлыг одоо яг ямар хэмжүүрээр хэмжих юм? Хэдэн төрлийн онцлогын эмчилгээг алсын зай ангаах ухаанд суурилсан технологийн тусламжтай хүргэсэн байх юм? Одоо яг хэдэн байгаа юм? Эсвэл ерөөсөө огт байхгүй юм уу? Хэд болохыг зориод байгаа юм? Одоо энэ мэдчлэн бүх асуудлууд чинь яригдчихэж, тавигдчихэж, төлөвлөгдөж энэ шалгуур үзүүлэлт чинь гарч ирэх ёстой. За дараачих нь эрүүл мэндийн байгууллагын чадварыг сайжруулсан байна. Бас аятайхан зорилтод үр дүн гарч ирж байгаа. Тэгэнгүүтээ шалгуур үзүүлэлтэн дээр зүрхний хэм судлалын ангиографийн, гэмтэл согог судлалын, хавдар судлалын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа аймгийн нэгдсэн эмнэлэг ядаж өгүүлбэрээ дуусахгүй юм энэ дээр энэ одоо юу гэх гээд байгаа. Ийм шалгуур үзүүлэлтч байхгүй. Гол нь хэмжигдэхүйц байх ёстой шалгуур үзүүлэлт чинь смарт гэдэг чинь нэг нь энэ үстэй те. Чадахыг сайжруулсан байна гэдгийг чадах гэдэг ойлголт нь яг ямар хэмжээсээр хэмжигдэх юм. Дүүн тохирсон шалгуур үзүүлэлтийг одоо жишээл тодорхойлох хэрэгтэй. Эмч эмнэлгийн мэрэгжлийн чадах юм уу? Онцлогоо эмчилгээний чинь чадах юм уу? Дид бүтцийн чадах юм уу? Менежментийн чадах юм уу? Эннээсээ хамаарат KPI чинь тусдаа өөр орж ирэх ёстой. Тэгэхээр энэ зорилготой маш тодорхой болгоод энд ямар чадахыг тодорхойлох гээд байгаа дээрээ шалгуур үзүүлэлтэд түлхүүрээр нь оруулж өгөөч. За гурав дахь нь эрүүл мэндийн салбарын захин мэдээллийн нэгдсэн санг бий болгоно. Энэ одоо олон салбарынхны бүр хүлээж байгаа юм. Засаглалын нэг том хэлбэр эрүүл мэндийн яамны бодлого нөгөө 6 блокийн чинь нэг хамгийн том хэсэг. Гэтэл энэ дээр эрүүл мэндийн төрөлцсөн мэдээллийн сангаар мэдээлэл нэгтгэж хэрэгжтэд хүрэх мэдээллийн төрөл гэдэг шалгуур үзүүлэлт орж ирээд байгаа юм болиё л доо. Ийм шалгуур үзүүлэлт гэж байхгүй. Хэрвээ захин мэдээллийн нэгдсэн сан байгуулах зорилго тавиад байгаа юм бол түүнийхээ хэмжих шалгуур үзүүлэлт нь эрүүл мэндийн салбарт нийт хэдэн мэдээллийн сан байгаа юм? Хэдэн нэгтгэх юм? Хэдэн өгөгдлөөр нэгтгэж тоон шалгуур болох юм? Ийм байдлаар оруулж ирмээр байна. Эрүүл мэндийн сайд байхгүй бах юм. Төдөө яах вэ? Гамтмөр сайд хариулах. За. Засгийн газрын сайд нар энэ асуултандаа хариулаад чуулгандаа танхимд сумаар байна. Одоо энд 3 сайд л 4 сайд. Үүнд гамма гишүүний мэдж байгаа мэдээлэл бол мэдээллийн төвшөнд бол би хариулж чадахгүй учрууд байна тий. Учрууд хариулах байх. Засгийн газар юу хийж чадах юм бэ гэж. Бид нар бол эх хичээл энэ хиймэл оюун ухааныг одоо худалдаа авалтандаа нэвтрүүлснээр эрүүл мэндийн салбарыг авилгаас салгая л гэж байна. Яг үүндээ эрүүл мэндийн салбар бол өнөөдөр дамын 8-нд нэрвэгдсэн байна. Дамын 8-ачтаас эрүүл мэндийн салбарыг салгаж ээж дараа нь гамма гишүүний хэлж байгаа төгс төгөлдөр асуудлууд руу шилжнэ. Өнөөдөр эмийн орны тоо, эмчийн тоо, тоног төхөөрөмжийн хэмжээгээр бид нар ерөөсөө алдаагүй. Ганцхан зүйл дээр алдаатай байна. Тэр их замбраагүй хэрэглээ, тэр их хяналтгүй сүлжээ, дээр нь үнэхээр шаардлагатай өвчнөө эмчилж чадахгүй байдлаасаа бид нар салах нь л чухал. Тэхийн тулд яг гамма гишүүний зурсан зургаар явах хэрэгтэй л гэж харагдаж байна. Тэгээ очрууд дарга одоо яг саяны хэмжүүрүүдэд төлөвлөсөн зүйлсээ бол нэг нэгэнгүү тайлбарлаад өгчөөрэй гэж хүсье. За эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга
Учир утаараа 4 номерын микрофон дээр сариул. За гаммаа гишүүний асуултанд хариулъя. Тэгээ эмнэлгийн тусламж үйлчилгээний алсын зайн үзүүлэхэд ер нь бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг хугацаа алслагдсан орон зай хамаарахгүйгээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг болёо гэж тийм зорилтыг тавьсан байгаа. Энэ зорилтынхаа хүрээнд бас эрүүл мэндийн яамнаас одоо анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээг нэмэгдүүлэх, тэрний Азийн хөгжлийн банкын тусламжтайгаар бид одоо анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх, анхан шатны тусламж үйлчилгээг чанартай үзүүлэх 2 цаг тутамдаа Монгол улсын хэмжээнд Улаанбаатар хотод 20 минут тутамдаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг байх тал дээр бол анхаарч ажиллаж байгаа. Энд төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа гэж. Эрүүл мэндийн байгууллагын ангиографийн судалгааны тэр хөрөх төвшин зорилтын тал дээр тэр редакцийн алдаа авс гарсан байж магадгүй. Энэ дээр бол одоо энэ дээр дахиж харж 4 номерын микрофоныг нэмж өгье. Захин мэдээллийн сан, эрүүл мэндийн салбарын захин мэдээллийн сан нэгдсэн үзүүлэлтээр бүх эрүүл мэндийн даатгалын big data том сантай нь уялдуулж ойлгож байгаа. Тэр хэмжээндээ эрүүл мэндийн салбарт захин мэдээлэлээр хангах, цаашаа хэмэл оюухан холбогдох, тоног төхөөрөмжийн худалдан авалтыг хэмэл оюухан суурилсан тоног төхөөрөмжөөр авах, иргэдтэй эрүүл мэндийн тусламжийн үйлчилгээг анхан шатны болон ийм Монголиа дээр орсон тэр үзүүлэлтүүдийг одоогор нэг 7-8 төрлийн үзүүлэлтүүд орсон байгаа. Энийг бүр цаашаа дахиад 250-д хүрэх ийм зорилтыг тавьж ажиллаж байгаа гэж. Гаммаа гишүүн тодруулъя. Тийм одоо маш тодорхой л хэдэн асуулт байгаа юм л да. Эрүүл мэндийн тогтолцоо, эрүүл мэнд сайжирсан байх уу, хүний нөөцөө бүрдүүлж чадах уу, байгаа нөөцөө яг энэ шалгуур үзүүлэлтэндээ тааруулж байгаа юу л гэсэн ийм 3 маш тодорхой асуулт асууж байгаа. Салбарын хүн хариулах нь зүйтэй, сайд байх ёстой, эрүүл мэнд бодлого ярих ёстой. Түүнээс ганц төмөр сайд бол энд хариулах боломж боломж байхгүй. Энийг бол би хүлээн зөвшөөрж мэдж байгаа. Байхгүй учраас хэлэх юм алга. Гэхдээ 2026 онд ядаж саяхан нэрлсэн 3 шалгуур үзүүдийг зайлшгүй засаж оруулж ирэхгүй бол хүлээж авах боломжгүй байна гэдгийг энд хэлье. За санал хэллээ.